хоолын ойр орчимд өнөөдрийн байдлаар 1.3 сая хүн амьдарч 20 мянган үйлдвэр аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ нь тус голын бохирлыг бий болгож хэргэх аюул нүүрлэхэд хамгийн ихээр нөлөөлж байгаа хүчин зүйл юм. Тус голын өнөөгийн нөхцөл байдал тун хүнд байдалтай байсаар байна. Тул голын тухай 5 аймгийн 37 сумын газар нутгийг одоо хамран урсдаг юм гол байгаа. За нийслэлд бол нэгэхэн хэсэг нь бол дайраа дөнгөрдөг. За энэ хэсэг одоо бол аюулын харанхуй дилдэж байна гэхэд болох юм а. За өөрөөр хэлбэл барилгажилт, уул уурхай болон бусад зүйлээр шалтгаалan за жил бүр татарсаар байгаа юм. За нийслэлчүүдийн унтны усны гол их усүр гэрэгддэг тул гол бол 1.3 сая хүний одоо үндний усаар хангаа зогсохгүй маш олон амьтдыг ундаалдаг ийм гол байгаа юм а. Судлаар тул голын дунд хэсэг буюу Налах, Улаанбаатар заамрын гүр хүртэлх хэсэг ахуйн болон үйлдвэрийн бохирдол илүү өртсөн гэсэн судалгаа гарчээ. Мөн сонгоны гүр орчим нэм бохирдолтой буюу бохирдол дээцэгтэй хүрсэн гэсэн судалгаа гарсан байгаа юм а. За одоогийн бодлоор тул голын ойр орчимд 1.3 сая хүн амьдарч 20 гаруй мянган үйлдвэр аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. За үлийн өдрөл тул гол хит хитэн газар 2-3 км тасарсан байдаг. Энэ нь барилгын болон хайргын лиценз үйлдвэрийн хог хаяглаас шууд хамааралтай байдаг байна. За тул голын орчимд лицензийн тоо нэмэгцээр байгаа төдийгүй өнөөдрийн байдлаар 80 гаруй лиценз олгосны дийлэнх нь хайрга олборлогчд байгаа юм. За энэ жил гэхэд 11 лиценз шинээр нэмэгдсэн байна. Тул голын өнөөгийн нөхцөл байдал тун хүнд байгааг тус голыг хамгаалдаг төрийн бас байгууллагуудын төлөөлөл хэлж байна. Тул голын дагуу цэвлэгээний ажлууд нөхөр байхаа боллоо. Одоо тул голын дагаа яхад нэг хогууд боллоо. Хэн дуртай этгээд нь одоо тул гол дээр болоос одоо хайрга цогцолж байна. Хэн дуртай этгээд нь одоо амралт зөөлслийн газар байгуулж байна. Энэ амралт зөөлслийн газар чинь бол тул голдын савд хэдий байх боломжтой боловч бас нэг нөхцөл байдал тэр модон горим гэж байх хэрэгтэй багхгүй. Тэр минь одоо алдагдчихсан байж байна. Энэ байдлаар ингээд тул гол үнэхээр одоо эмгийн дэлхийн байдалтай байгаа юм. Өнгөрч 2013 онд хийсэн судалгаар биохимийн хэрэгцээт хүчилтөрөгчийн агуулмж усны чанарын стандарт болох хүлцэх агуулмжаас 27-аас 78 дахин давж онцгой бохирдлын түвшинд хүрчээ. Мөн усан дахь азотын агуулмж 36-аас 94 дахин их, эрдэс фосфорын агуулмж 5-аас 30 дахин их буюу их бохирдлын түвшинд гарч ижээ. За түүнчлэн магнетын эсэлдэг чанарын агуулмж хүлцэх агуулмжаас 1.5-аас 5.7 дахин давсан туул голын нийслэл орчим дахь хэсэгт ус маш их бохирдлтой батлагдсан байна. За энэ мэт судалгаанаас харахад 2020 он гэхэд Улаанбаатарчууд унтны усны хомсдолд орох аюултай байгааг судалгааны тайланд дурдгдчихэ.